хэрэгжүүлэхэд идэвхтэй хамтран ажиллаж ирснийг дурдаад 2030 он хүртэл хэрэгжүүлэхээр батлсан нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд Монголын төр засаг тууштай дэмжин ажиллана гэдэгт итгэж байгаагаа илэрхийллээ. Цагийн хөрөнд хөргөлжилж байна. Парламент 2015 оны улсын төсөвтөд тодтгол хийхээр хэлэлцэж эхлээд байна. Улсын төсөвтөд тодтгол хийхдээ зарим төрлийн зардлыг хасах шаардлагатай гэсэн саналыг засгийн газар парламентэд гаргаад байна. Ерөнхий сайд сайхан билгийн мэдээлж байгаагаар 2015 оны улсын төсвийн орлого төлөвлөсөн хэмжээнээс 660 тэрбум төгрөгөөр буурсан үзүүлэлттэй байна. За оны эцэст орлогын тасалдлын хэмжээ 900 тэрбум гаруй төгрөгт хүрэх юм. Энэ нөхцөл байдлыг харгалзан улсын төсөвт тодтгол хий, зардлыг 500 тэрбум төгрөгөөр таны гэсэн саналыг засгийн газар улсын хуралд гаргаад байна. Харин зарим бүтээгдэхүүний татварыг нэмэх замаар тодорхой хэмжээний орлогыг төсөвт төвлөрүүлэх боломж байгааг ерөнхий сайд тайлбарлаа. Хөрсийн албаны улсаас импортоор худалдаа авдаг автобензин дизелийн түвшний хэлийн үн төлөвсөн хэмжээс буурч газрын тосны бүтээгдэхүүн импортлогч аж ахуй нэгжүүдийн ашигт ажиллагаа дээшлж байгаа тул газрын тосны бүтээгдэхүүнд ногдуулдаг айлын болон онцгой албан тоотрийн хувь хэмжээний дээд хязгаарыг нэмэгдүүлэхээр тооцлоо. Харин 2015 оны улсын төсөвт тодтгол хийхдээ хөрөнгө оруулалтын хэмжээг хасч болохгүй. Хэрв хөрөнгө оруулалтыг хасвал аж ахуй нэгжүүд уналтанд орно гэж улсын хурлын зарим гишүүн сануулж байна. Бас төрийн байгууллагуудын хүрээнд зардлын оновчтой танилт хийх шаардлагатай гэсэн байр сууриас гишүүд хандж байна. Тэр хасах ёстой зардлуудаа хас, тэр яамдаа цөөл. Үнэхээр улс орны аврыг гэж байгаа нь бол өөртөөсөө санаачлал гарга. Тэгээ 9 яама бол нэг нь 3-аар наваад нөгөөтгийн 6-аар наваа явдгийн байгаа биз. Ирэх оны 6 сарын хүлээнэ гэсэн юм хачин юм ярьж болохгүй. Тэр болтер бид нар тисэхгүй. За ерөнхий сайдын тайлбарлаж байгаагаар зөвхөн төрийн байгууллагуудад бүтцийн өөрчлөлт хийх биш, халамжийн бодлогын зорилтод тесгэрүү чиглүүлэх, төсвийн зардлыг танхаж чиглэлсэн тодорхой зохицуултуудыг хийх шаардлага бий гэсэн байр суртаа байна. Цаашид яамдын тоог цөөрүүлэх, төрийн албан хаагчдын оронтооны хэд төсөлтийг эргэж арах хэрэгтэй байгаагч улсын хуралдах Монгол Ардын намын бүлгийн зарим гишүүн санал болголоо. 2012 онд байсан төрийн албан хаагчдын тоо өнөөдөр 30 гаруй мянгаар нэмэгдсэн байж байгаа. Үүн зарцуулдаг нэг цалингийн нийтсэн 2012 онд нэг ихнайд 200 орчим тэрбум төгрөг байсан бол өнөөдөр нэг ихнайд 800 тэрбум төгрөг болсон байгаа. Өөрөөр хэлэх юм бол цалин нэмэгдээгүй мөртлөө цалин зарцуулдаг хөрөнгө нь 600 орчим тэрбум төгрөг нэмэгдсэн. 2015 оны улсын төсвийн орлогын тасалдалд импортын бууралт, дэлхийн зах зээл дэх уулуурхаан бүтээгдэхүүний үнийн уналт нөлөөсөн, бас өмчөвчлөлөөс төлөвлөсөн хэмжээнийхээ орлогыг олж чадаагүй тасалдал үүссэн гэсэн тайлбарыг засгийн газрын тэргүүн өгч байна. Харин оны эцэс хүртэлх хугацаанд төрийн байгууллагын цалингийн санхүүжилт ямар төвшөнд байх боломжтой тухайд ч яригдлаа. Тэр ажил үйлчилгээгээ гүйцэтгэх бараг боломжгүй шахам унааны зардал байхгүй, өдрийн хоолны мөнгө байхгүй. За тэгээд одоо гэрэл цахилгаан ус дулааны үн маш их нэмэгдсэн. Ийм байгаа үед төрийн албан хаагчдынхаа цалинг танаад одоо бид ямар амжилтанд хүрэх юм бэ? Тодтгол дээр бол одоо цалин буурсан юм огт байхгүй төрийн албан хаагчдын. Энд бол зөвхөн улс төрийн болон төрийн өндөр дээд албан тушаалтнуудын цалин 30% бууруулахаар тодтголд сууж орж ирсэн байгаа гэдгийг хэлмээр байна. За одоогоор улсын төсвийн зардлын бүтцийг авч үзвэл цалин тэтгэвэр 60%, зээлийн үйлчилгээний зардал 10%, хөрөнгө оруулалт 20%-ийг нэзэлж байна. Улсын хурал 2015 оны улсын төсвийн тодтголын төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. Улсын хурал 2016 оны улсын төсвийг батлан гаргахтаа амьдралд нийцүүлж эдийн засгийн бодит хөрсөнд тулгуурласан зохицуулалтуудыг хийх хэрэгтэй гэсэн саналыг засгийн газар гаргалаа. Засгийн газрын боловсруулсан төсвийн төслөөр бол үр ашиггүй зардлуудыг айлуулах бууруулах чиглэлийг баримтлж байна. Засгийн газрын боловсруулсан төсвийн төслөөр бол ирэх жил төрийн байгууллагуудад бүтцийн өөрчлөлт хий, үрлэгэн зардлуудаа таны халамжийг зорилттой бүлгийнхэн чиглүүлэх гэсэн саналтай байна. Эмнэлэг цагтаа онцгойгоос бусад төсвийн байгууллагуудын урсгал зардлыг 15% бууруулж төсөвлөлөө. Засгийн газрын бүтц бүрдэлтгүүнийг цомхон чадварлаг үр ашигтай ажиллуулах хууль эрх зүйн орчныг бүрдүүлж, оны 2 дугаар хагасаас хэрэгжүүлэх нийгмийн зарим халамжийн зардлыг зорилттой бүлэг чиглүүлэх арга хэмжээг авах, төрийн байгууллагуудын бүтцийг цомхон чиг үүргийн давхурдалгүй зохион байгуулах, зарим чиг үүргийг төрийн бус байгууллага хувийн хэвшлэлээр
гэрээний үнцэн дээр гүйцэтгэх замаар бүтээмжийг нэмэгдүүлэх, урсгал зардлыг хэмнэх үр ашиг дээшлүүлэх бодлогыг төсвийн төсөлд баримтласан болно. Ирэх жил орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг бууруулахгүй байх, засгийн газрын өрийг дотоодын нийт бүтээгдэхүүний 54.4% сэтрүүлэхгүй байх, улсын төсвөөс 430 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр засгийн газар тооцож байгаа юм. За бас 2016 оны төсвийн төслөөр бол нийт орлогын хэмжээг 6.9 их найд төгрөг, нийт зарлагыг 7.8 их найд төгрөг, төсвийн алдагдлыг 990 тэрбум гаруй төгрөг байхаар төлөвлөсөн байна. Гэхдээ улсын төсвийн хөрөнгө оруулалтыг хийхдээ ямар зарчмыг баримтлах шаардлагатай тухай зарим гишүүн хөндлөө. 16 онд хилээд 16 онд дуусгах нэг хэдхэн барилга тавьчаад ингэж сууж байгаа юм. Гэтэл 12 оноос өмнө тавигдсан барилга объектууд чинь өнөөдөр дуусаагүй байгаа шүү дээ. Нэг жил та нараа одоо авилгацсан төсөв. За дараагаар нь одоо царцсан. Тэгээд нодлон хөгжлийн банкны их үйлсүүрээ санхүүжүүлнэ гэдэг нэг тийш түлхсэн. Тэгээд энэ жил одоо тэд нар чинь баригдаж хийлгүй хичнээн оныг дамжаад одоо ингээд балгас боллоо шүү дээ. За сангийн сайд болрын тайлбарлаж байгаагаар бол 2016 онд шинээр барьж эхлэх барилга байгууламжуудад улсын төсвөөс 100 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийх гэсэн жиглэлтэй байна. Төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах объектуудын ихэнх нь сургууль цэцэрлэгийн барилгууд байх юм. Ирэх жилийн төсвийн орлогыг аль болохоор бодиттой тооцоход анхаарах шаардлагатай тухайдаж парламентийн төвшөнд яригдж байна. Хүнжлийнхээ хэрээр хөлөөж ийгжээдэг. А тэгвэл та бүгдийн оруулж ирж байгаа энэ төсвийн орлого бол болор сайдаа дахиад хэтэрхий өөдрөг худлаа байна, алдаатай байна. Ингэхээр 2016 оны одоо сонгуул улсны дараа төгсгөл дээр дахиад төсөв тодтох юм гарна. Засгийн газар өөрөө бас нэлээд одоо хүчин чармайлт гаргаж ажиллая, өмч хөвчл за мөн одоо энэ томоохон төслүүдэд явуулъя. Бид нэр томоохон төслүүдэд явуулъя гэдэгтээ бол бүгд санал нэгдэж байгаа бах. Тэгэхээр энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт байгаа энэ том том төслүүдэд явуулъя. Эндээс бол одоо тодорхой хэмжээний эдийн засгийн өр өгөөж гарна гэж бас тооцоолж байгаа. За засгийн газар 2016 оны улсын төсвийн төслийг боловсруулахдаа яамдын тоог цөөрүүлж эс болгоё. Гэхдээ тухайн өөрчлөлтийг ирэх жилийн 8-р сарын 1-ээс эхлэн мөрдөе гэсэн саналыг улсын хурлд гаргаад байна. Улсын хурлын зарим гишүүний хувьд 2016 оны 1-р сарын 1-ээс эхлэн яамдын тоог цөөрүүлэх шаардлагатай гэсэн байр суурьтай байна. Улсын хурл 2016 оны улсын төсвийн төслийн хэлцүүлгийг үргэлжлүүлнэ. Монгол Улсын хурлын дарга Зандаа хүүгийн их болдоо өнөөдөр Уралын холбооны их сургуулийн төлөөлөгчдийн хүлээн авч уулзлаа. Уралын холбооны их сургуулийн төлөөлөгчдөд Монгол улсад уул уурхайн салбарын боловсон хүчнийг бэлтгэх чиглэлийн хамтын ажиллагааг өргөжүүлэхийг зорж байгаа юм а. Уралын их сургуулийн төлөөлөгчдийн тэргүүн Александр Николаевич хэлэхдээ Уралын холбооны их сургуулийн шинжилгээний технологийн их сургуулийн эрчим хүчний сургууль болоод барилга архитектурын сургууль, механик тээврийн сургуультай хамтран ажилладаг. За энэ хүрээнд бакалаврын төвшөнд оюутан солилцох, багшлах бүрэлдэхүүний хамтын ажиллагааг дэмжих, оюутнуудын зуны сургуульд зохион байгуулах зэрэг ажлуудыг зохион байгуулж байгаа талаар улсын хурлын даргад танилцуулжээ. Хамтын ажиллагааны цар хүрээгээ өргөжүүлэх зорилгоор дархан Эрдэнэт хотод уулуурхайн инженер техникийн мэрэгжил эзэмшиж байгаа оюутан залуустай мөн уулзсан байна. Улсын хурлын дарга энх болт заашигт малтамдлын баялаг нөөцтэй Монгол улсын хувьд уулуурхай эрчим хүчний инженер техникийн мэрэгжлтнүүдийг бэлтгэх шаардлага байгаа гэдгийг онцолж байна. За мөн сүүлийн жилүүдэд Орос улбооны улсад суралцах оюутан залуусын тоо тодорхой шалтгаануудын улмаас буурч байгаа. Боловсрол соёл шинжлэх ухааны сайд та энэ талаар ярилцаж Орос улбооны улсад суралцаж байгаа оюутнуудыг дэмжих, тоог нь нэмэгдүүлэх үүднээс сар тутмын тэтгэмжийг нэмэх талаар ч санал солилцсон гэдгээ онцолсон байна. Орос улбооны улсын Уралын холбооны их сургууль Монгол улсын шинжлэх ухааны технологийн сургууль хамтын ажиллагаагаа өргөжүүлэх өргөн боломж байгаа. Жишээлбэл металлург эрчим хүчний салбарт турбины байгууламж, технологийн хөтөлбөр, нарийн мэрэгчлэр хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж болно. Уралын холбооны их сургууль нь Уралын турбины үйлдвэртэй хамтран ажилладаг. Харин энэ үйлдвэр Монголын ТЭЦ 4 дулааны цахилгаан станцтай хамтарсан төслүүд хэрэгжүүлж байгаа учраас харилцаа холбоогоо өргөжүүлэх боломж байгаа гэж харж байгаа юм а. Энэ үеэр Уралын холбооны их сургууль болоод шинжилгээ технологийн их сургууль өнгөт болон хар металлургийн хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэх нарийн мэрэгжлийн орс хэлний бэлтгэл хөтөлбөр явуулах, за судалгааны хамтарсан лаборатори байгуулж үйл ажиллагааг нөргөжүүлэх зэрэг асуудал ярилцаж санал солилцсон байна. Ирэх жилийн 7-р сард Аз Европын дээд хэмжээний уулзалтыг Монгол улс зохион байгуулна. Дээд хэмжээний уулзалтанд оролцохоор Европ, Азийн орнуудын төрийн тэргүүнүүд дагалдан ирэх бусад төлөөлөгчдийн хамтаар 4000 орчим зочин нэг дор Монгол улсад ирнэ гэж тооцож байна. Асиамын зочдыг хүлээж авах зочд буудлуудад өнөөдөр итгэмжлэл гардуулан өглөө.
Аз Европ ТВ-ийн 50 гаруй орны төрийн тэргүүнүүд нэг дор цуглсан за нийтдээ 4000 орчим зочид оролцох арга хэмжээг манад зохион байгуулж байсан удаагүй хамгийн түрүүнд зочдод өгөх ая тухтай байрлуулах зочид буудлаа базаах хэрэгтэй болсон. За засгийн газраас зочд буудлуудад зориулж 150 тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээл олгож байгаа юм. За энэ бол АСЭМ-ийн хүрээнд аялжуулчлал хөгжих манай зочид буудлууд бааз суурэ бэлтгэж авах бас нэг боломж гэж харж байгаа. Өнөөдөр нийтдээ 42 зочид буудалд итгэмжлэл гардууллаа. Ажлын эсхийн бүрэлдэхүүн онцгой байдлын хилтэс мэрэгжлийн янал болон холбогдох яамны мэрэгчлүүдтэй хамтарч үзлэг хийсний үр дүнд бол эдгээр зоч буудлуудыг бол сонгосон байгаа. Тэгэхээр эдгээр сонгогдсон зоч буудлуудын хувьд хэм бол хүчин чадлын хувьд бол 5 одны зэрэглэлээс эхлүүлээд 1 одтой хүртэл зоч буудлууд бол энд хамрагдсан байгаа. Эдгээр зочид буудлуудын үйл ажиллагааг чанаржуулах, менежментийг нь сайжруулах зорилгоор болцолт уралдаан мөн зарлаж байгаа юм а. Дээд хэмжээний зочдыг хэрхэн ухтаж авах, үйлчлэх талаар сургалт явуулна. Сургалтаа зөвхөн энэхүү 40 зочид буудлын хэмжээнд явуулах биш, видео хэлбэрт оруулж интернэтэд байршуулснаар Монголд зочлохын үйлчилгээ үзүүлж байгаа хэн бүхэн АСЭМ-ийн ажлын хүрээнд давхар сургалт мэдээлэл авах боломжтой гэж үзжээ. Зочид буудлын түүний үйлчлэгээний хүмүүсэнд зориулаад одоо урт хугацааны тийм эрчимтэй сургалт явуулна. Тэр сургалтанд орсны дараа дахиад бид нар шалгаж үзнэ. Тэгээд он гаржгаад бид нар батламж гардуулна. Тэгээд тэр батламж авсан одоо партнер хотел гэж ярьдаг. Тэгэхээр АСЭМ-ийн одоо түнш зочид буудлын гэдэг нэр хүнд давна гэдэг бол тухайн зочид буудлын бас нэр хүндэд бол эргээр нөлөөлнө. АСЭМ-ийн уулзалтын товлсон хугацаа эхлэхэд 9 орчим сар үлдээд байна. Зам харилцаа нисэх буудлын дэд бүтцгээд хариуцсан ажлын хэсгүүд бэлтгэл ажиллагаа хангаж байна. Эдийн засаг хямралтай төсөв мөнгө хэмнэх хэрэгтэй энэ үед аль болох төсвөөс мөнгө гаргаж бүгдийг шинээр худалдаж авах биш харин хувийн хөвшлийн нөөц бололцоогоо ашиглах зарчим бас барьж байгаа гэлээ. Эх оны төсөвт бол нийтдээ бид нэг 10 тэрбум төгрөг оруулж байгаа. Энэ яагаад ингэж яана гэвэл ер нь манай улс зохион байгуулж байгаа учраас зайлшгүй гарах шаардлагатай тийм зүйлс бол байгаа. Тухайлбал одоо бид өөрийнхөө түүх, соёл, урлагийг одоо таниулахын тулд одоо Монгол гэрт одоо урлагийг зохион байгуулах уу, Монгол гэрээ гэдэг хэр зэрэг ашиглах болох уу, одоо бидний одоо түүх соёлоосоо яа таниулах уу гэдэг чиглэлээр заавал төсөөс гарах зардал байгаа. Унааны хувьд яриад үсгэх юм бол бид цаанаас тавьсан одоо хөсөлттэй одоо шаардлагын дагуу болвол цөөн тооны хуйгалсан автомашин худалдаж авахаас өөр аргагүй байгаа. АСЭМ буюу Аз Европын дээд хэмжээний уулзалтад Аз ТВ-ийн 21 за Европ ТВ-ийн 30 улс замун олон улсын байгууллагууд нэгддэг бус нутгийн хоорондын харилцан хүндлэл түншлэлд тулгуурлан хоорондын харилцааг бэхжүүлэх зорилготой байгууллага юм а. Хөтөлбөрийн дараагийн багц мэдээлэлд анхаарлаа хандуулцгаана уу. Зүүн бүсийн өрсөлдөх чадрын чуулган Сүхбаатар аймгийн баруун урт хотод боллоо. Зүүн бүсийн аймгуудын хөгжлийн тулгуурыг аялал жуулчлал, хөдөөжих үе, уулуурхай, дэд бүтц үйлдвэрлэл гэсэн үндсэн 5 чиглэлээр хөгжүүлэх хэрэгтэй гэж чуулганы үеэр ярьсан байна. 3 жилийн өмнөөс эдийн засгийн өрсөлдөх чадрын судалгааны төвөөс 21 аймгийн өрсөлдөх чадрын тайланг аймгуудын худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтран эдийн засаг, бизнес, дэд бүтц зэрэг 180 үзүүлэлтээр хэмжиж гаргажээ. Өнгөрсөн жилийн үзүүлэлтээр Сүхбаатар аймаг 4-дүгээрт, Дорнод аймаг 9, Хинтэн аймаг 14-дүгээрт оржээ. Зүүн бүсийн эдгээр аймагуд аялал жуулчлалын салбарыг төлхөө хөгжүүлэх замаар өрсөлдөх чадрын үзүүлэлтээ дээшлүүлэх боломжтойг чуулганд оролцогчид онцлон хэлж байсан юм а. Хамгийн гол нь бизнестэйгээ хамтар сайжлаад бизнесээ дэмжих юм бол одоо дорны одоо талаас наран ургах зүгээс Монгол улсын бас хөгжлийн гайхамшиг үтээгдэх боломж байгаа юм. Аймгууд орон нутгийн төвшөндөө хөгжих боломжийг харж бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлж байгаа. Гэхдээ одоо зөвхөн орон нутгийн хэмжээнд биш, бүс нутгийн хэмжээний хөгжлийг ярих хөгжүүлэх цаг болсон. Инхийн тулд судалгааны үндслэлийг наривчлалтаа хийх хэрэгтэй гэдгийг эдийн засгийн өрсөлдөх чадрын судалгааны төвийн ерөнхий захирал онцолж байна. Бүсээр наад үзүүл засаглал нэлээд сайн байгаа. Дээрэс нь бас сүүлийн үед бол эдийн засгийн хөгжил нэлээд сайн одоо идэвхтэй өвчж байгаа. Засвар талуудын хэм бол аж үйлдвэрсэн одоо аж үйлдвэр нь сайн өвчгүй байна тий. Тэгэхээр аж үйлдвэрийн зарим бодлогоодыгаа бас дэмжих хэрэгтэй байгаа. Бүс нутгийн хөгжлийн төлөө түншлэх гол салбар бол аялал жуулчлал болон хөдөө аж ахуйг эрчимжүүлэн хөгжүүлэх гэдэг дээр орон нутгийн удирдлагууд санал нэгдэж байна. Монгол улсын 70-д хамгийн 40 цамыг босгож ирээ. Аз Европ болсон босоо тэнхлэгийн төмөр зам авцамыг басгаж ирээ гэх юм бэл өөрөө зүүн бус нутаг өөрөө танаар төрөөс юм уух болчих. Бид нар нүүрс аччихын, мөнгө авчихын, төмрөө гаргачихын, төмөр замаараа аялж болчлаа авчихын. Тийм болохоор бол төрөөс бид нар юм уух. Мал аж ахуй дээр төшөглсөн үйлдвэрлэлийг зүүн бустай хөгжүүлэх. Газар тариалан одоо бас зүүн бустай хөгжүүлэх гэх мэтлэн ингээд бидэнд ингээд хамтраад хийх хорших
нэгэнтэй байгаа зүйлийг нөгөөтөнд байхгүй зүйлээ нөхөх ийм боломж болцоонууд бол асар их байгаа. Зүүн бүсэд ямар бодлогыг боловсруулах шаардлагатайг оролцогч талууд гаргаж шинэлэг санаа оноогоо хилэлцлээ. Чуулганы үр дүнд бизнес эрхлэгчид орон нутгийн иргэдийг энэ талын мэдээллээр хангаж цаашид бодлогын төвшөнд судалгаа дүндэслэж аялжуулчлалыг хөгжүүлэх бүсийн бодлогыг боловсруулахар боллоо. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажил нийтдээ 12 байршилд эхэлсэн. Өнгөрсөн 2014 онд 588 айлын орон сууцны барилга ашиглалтанд орсон, харин өнөөдөр Баянзүрх дүүргийн 14 дугаар хороонд Цагаан хуарын хотхны 2 дугаар ээлжийн барилга ашиглалтанд орлоо. Ингэснээр 432 айл шинэ байрандан орох боломжтой болж байна. Яг ийм ирчээр өргөжилж чадах юм бол Улаанбаатар хотын гэр хорооллын 15% нь орон сууцны хороолол болж өөрчлөгдөнө. Цагаан хуарын консалтинг компани Улаанбаатар хотын гэр хорооллын дахин төлөвлөх хөтөлбөрийн хүрээнд Баянзүрх дүүргийн 14-р хороонд 5 блок бүхий 2248 айлын орон сууцны хотхон барьхаар болсон. Эхний ээлжийн 432 айлын орон сууц өнгөрсөн оны 10 сард ашиглалтанд орж байсан бол өнөөдөр 2-р ээлжийн орон сууц оршин суугчдаа хүлээн авлаа. За манай цагаан хуарын консалтинг компани маань 2012 онд Улаанбаатар хотын гэр хороолыг орон сууцны хороол болгох хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд За төсөл хэрэгжүүлэгчээр шалгараад ингээд эхний ээлжийн 432 айлын орон сууцаа өнгөрсөн 2014 онд ашиглалтанд хүлээлгэж өгсөн. За энэжлийн үед бол бид нар үлдсэн 288 айлын орон сууцыг за гэр хорооллын дахин төлөлтийн хүрээнд 2014 онд эхэлсэн 144 айлын орон сууцын хамт нийтдээ ингээд 432 айлын орон сууцыг ашиглалтанд өгч байна. За манай компани маань энд одоо цагаан орон 1 гээд 2448 айлын буюу одоо 10,000 орчим хүн амьдрах ийм одоо хотхныг одоо энэ цогцлон босхоор ингээд ажиллаж байна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд нийслэлийн 8 дүүргийн 24 байршил, 75 хэсэгчлэн талбаад 38 аж ахуйн нэгж төсөл хэрэгжүүлнэ. Цагаан хуарын консалтинг компани гэхэд 71 талбар уу, 70 айлын хашааны газрыг чөлөөлж, барилга барьсан, газраа чөлөөлсөн бүх айл байртай болжээ. Өнгөрсөн онд нэлийн орон сууцууд ашиглалтанд орсон. За энэ бүгдээрээ мэдж байгаа бас энэ онд бол Баган Төргөө компани 158 айлын орон сууцыг оруулж байна. За удахгүй Бэрэн компани нэлийн олон байрыг бас дахин төлөвлөлтөнд оруулна. Стандарт Property компани оруулна. Ганган Инээс компани бас энэ онд багтаагаад орон сууцанд оруулж анхныхаа одоо орон сууцныг оруулж газар чөлөөлсөн айлууд орон сууцаар анх ийм аргамж авагдаж байгаа. 3 жилийн өмнөөс гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг эхлүүлсэн. Сая илүү хүн амтай метро хотын толгойн өвчин болсон агарын болон орчны бохирдол дэд бүтцийн хүрэлцээгүй байдлыг шийдэх арга бол гэр хорооллын дахин төлөвлөлт гэдгийг албаны хүмүүсийн үеэр онцолж байла. Эрүүл мэндийн яамны харьяа цус сэлбэлтэй судлалын үндэсний төвд цусан хандивлагч донорын тоо нэмэгдэж байгаа таатай мэдээ хүргэе. Сүүлийн үед иргэд байгууллага аж ахуйн нэгжүүд сайн үйлсийн аян санаачилж энэ хүрээндээ цусны донор болох санаачилгыг гаргасаар байна. Тэдний нэг болох салбартаан тэргүүлэгч Голомт банкны 1803 ажилчид таач бас донор нэртэй өдрөлгийг зохион байгуулж цус сэлбэлт судлалын үндэсний төвд цусан хандивалсан байна. Цус сэлбэлт судлалын үндэсний төвд өдөрт 100 хүн цусаа өгвөл цусны хомсдолд орохгүй гэдгийг хэлж байна. Энэ төвийн явуулын баг гаргаж байгуулга аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажиллаж байна. Ингэснээр өдөрт 60-80 хүн цусаа өгч эрдэнэт хүний амь аврах үйлсэд нэгдэг байна. Түүнчлэн суурин буюу цус сэлбэлт судлалын үндэсний төвдэр өдөрт унжаар 40-60 хүн цусны донор болохоор зорион өчдөг байна. Өнөөдрийн тухайд Голомт банкны ажилчид цусаа хандивллаа. 1. Үйл ажиллагаа зохион байгуулсан байгууллага мөн жилдээ 1-2 удаа. Цуса бэлэглэгч хүмүүс маань жилд 3-4 удаа цуса бэлэглээд байх юм бол донорын игнээ өргөжөөд байнгын донорын тоо өснө нэмэгдснээр донорын цусан бүтээгдэхүүний хэрэглээ нөөц гэдэг зүйл дээр бол айх аюулгүй болно л гэсэн үг. Тийм учраас одоо бусад залуучууд өөрийгөө эрүүл гэж бодож байгаа хүмүүс маань цуса бэлэглэх аянд маш идэвхтэй сайн оролцож байхыг бас уриалж байна. Голомт банкны ажилчид нийгмийн сайн сайхан үйлсийн аянд идэвхтэй хамрагддаг. Энэ удаа тэд цусаа хандивлан сайн үйлсэд нэгдлээ. Аянд Голомт банкны 1800 ажилчид хамрагдаж байгаагаас гадна харилцагчдаа цусны донор болохыг уриалж байлаа. Өмнө нь ерөөсөө өгч байгаагүй. Албан байгууллагаас одоо явуулж байгаа юм учраас идэвхтэй оролцъё. Аа тэгээд нэг ч гэсэн хүнд цусаа бэлгэлж одоо тий. Тусалхий гэсэн зорилгоор. Цус чинь нөгөө байнга ингээд төлжжээдэг. Тэгэхээр ингээд ийм нэг цус авчлаа гэдэг одоо миний бие бол ингээд ямар ч өөрчлөлт байхгүй. Тэгээд цус бэлгэлэх нь бол ингээд хүнд амьдрал өгж байгаа гэсэн утгаар л өгөхтэй бол маш сэтгэл хангалуун байртай. Тэгээд энэ бол ер нь Монгол улсын хүн эрүүл хүн болгоны одоо ингээд хийж гүйцэтгэх үүрэг гэж бодож байна.
Төрхийн хүндрэл зам тээврийн осол гэмтэл томоохон бис засал цусны хавдар болон төрөлхийн цусны өвчтөний хүнд юугаарч орлуулж гүн өнөд баялаг бол цус байдаг. Хэдийгээр манай улсад 70,000 орчим донор бүртгэлтэй байдаг ч энэ нь хүн амын тоо өвчлөлийн байдалтай харьцуулахад хангалттай үзүүл биш юм байна. Тиймээс иргэд та бүхний ч цусны донор болохыг уриалж байна. Монгол улсад гэрэл зургийн албан үүсний 80 жилийн ойг энэ өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүлж байна. Монголын гэрэл зурагчдын 80 жилийн хугацаанд авчи түүхийн бодит гэрч засваргүй үнэн болгон бидэнд үлдээсэн гэрэл зургууд болон гэрэл зурагчдын намтрыг багтаасан Монголын хэвлэлийн гэрэл зурагчид 1935-аас 2015 гэсэн ном нээлтэн хийлээ. Монголын гэрэл зургийн түүхийг соёл урлаг, сэтгүүл зүг, кино, архиваас салгаж ойлгох аргагүй. Гэтэл 80 жилийн турш гэрэл зурагчид фото сэтгүүлчдийн намтар шилдэг бүтээлийг судалгааны эргэлтэнд оруулаагүй явж ирсэн байдаг. Тиймээс Монголын хэвлэлийн гэрэл зурагчид 1935-аас 2015 номонд Богдын гэрэл зурагчин Бурайд Батмаас эхлээд Монголын анхны фото сэтгүүлч Дагданд орж орчин цагийн гэрэл зурагчдийн шилдэг бүтээлүүдийг багтаасан байна. Үнэн сонин гэж тухайн үед гарч ирсэн тэрний анхны зурагчдаас одоо 19 настай хүүхдийн хүртэл бүтээл орсон байгаа. Тийм, маш олон одоо 106 гэрэл зурагчны 2000 шахуу бүтээл орсон. 80 жилийн босгон дээр Монголын гэрэл зурагчдын гэрлэр зурсан шилдэг бүтээлүүдийг нэгтгэн ном болгосноос гадна үе үеийн түүх үгүйсэн үннийг гэрчлэх шилдэг гэрэл зургийн үзэсгэлэн мөн дэлгэлээ. Энд харагдаж байгаа соёоц 30 сүлгийн нисгэгчдийн зургийг Ахмад гэрэл зурагчин Батсүг авчээ. Энэ зураг бол сасраас буужирчгээд явж байгаа зураг. Буужирчгээд гэтрэх тийм үе зургийг авчихсан. Ер нь бол анх ер нь Монгол хүн сонсогчнаас нь гэдэг бол тохоо үедээ хаахмшигтай том ажил болж байсан л та. Гэрэл зурагчид өөр өөрийн шилдэг бүтээлүүдээрээ үзэглэн гаргаж байгаа бол энд бас нэгэн сонирхолтой бүтээлийг үзэгч та бүхэн харж байна. 20 км урттай хэрмэн цавыг 8 метрийн одоо хэмжээтэй цаасан дээр хөвлөсөн байгааг харж байна. Энэ бол одоо дилэгмэл зургийн урлаг Монголд бас анх удаа энэ үзэглэн дэлгэгдэж байгаа юм байна. Мөн монголчууд 60,000 бүхийг Генси номонд бичүүлсэн байгаа. Яг энэ Генси номонд бичүүлсэн цэнгэлдэх хүрээлэнд жагсан 60,000 бүхийг мөн 8 метрийн урттай ийм дилэгмэл цаасан дээр хөвлөсөн байгаа юм аа. Би сэтгүүл зургийн зураг авдаг. Тий, сүүлийн 2 жил бол ингээд байгалийн зургийг орж үзлээ. Тэгтээ бол нэг байгалийн зургийн өөр хэлбэр уу юу? Одоо урт одоо яг панорама хэлбэрээр би одоо авч байгаагаараа арай нэг өөр хэлбэрээс авч байгаа болов уу гэдээ энэ сонголтыг хийсэн. Өнөөдөр Монгол улсад 2 сая хүн ухаалаг буюу зураг авах боломжтой харуудсаа ашигладаг. Сошиал ертөнц нийгмийн өдөр тутмын амьдралын хэмнэлийг гэрэл зураггүйгээр төсөөлөх аргагүй болсон. Өөрөөр хэлбэл фото сэтгүүл зүйтэй уйсан иргэний сэтгүүл зүй хөгжиж байна гэсэн үг юм аа. Гэрэл зураг маань сэтгүүл зүй маш том салбар шүү дээ. Бие даасан том салбар. Гэрэл зураггүйгээр сэтгүүл зүй бас төшөөлөх юм бас аргагүй. Тийм утгаар гэрэл зураг маань 1-р урлагийн бүтээл, 2-р баримт, 3-р технологи талаас технологийн хөгжил. Энэхүү ном болон үзэглэнгээс 80 жилийн хугацаанд Монгол орн ямар өнгө төрхтэй байж, нийгэм хүмүүс хэрхэн өөрчлөгдөж, хөгжил дэвшилт хэрхэн тэмүүлж ирснийг харж болно гэдгийг гэрэл зурагчид мөн онцолж байлаа. Одоо үзэгч та бүхэн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулъя. Сирийн арим Оросын холбооны улсын агарын цэргийн хүчний зохилт болон Каспийн тэнгисээс өгсөн Пуужингийн зохилтын дэмжлэгтэйгээр явган цэргийн ажиллагаа эхлүүлснээ аль бий ёсоор зарлаж байна. Энэ хоорондоо Оросын холбооны улс Сирийдх исламын улс бүлэглэлийг дарахад Америк нэгдсэн улс зэрэгтэй эвслийн орнуудтай хамтрах санал гаргасан ч Америк нэгдсэн улс хамтрахгүй гэдгийг мэдгдлээ. Мөн НАТО бүгд найрамдах хятад ард улс Оросын Сирд явуулж байгаа цэргийн ажиллагааны талаар байр сууриан илэрхийлсэн байна. Оросын цэргийн ажиллагаа алан хятадчдыг устгах зорилготой Сирийн цэргийнхний ажиллагааг өргөжүүлэх хөшүүрэг болж өгч байна. Сирийн засгийн газрын цэргийнхэн өчигдөр Оросын холбооны улс Каспийн тэнгисээс Пужингаар цохилт өгсөний дараа Латакийн мужийн хэд хэдэн хөдөөгийн бүс нутгийг алан хятадчдаас чөлөөлж чадсан байна. Оросын холбооны улсын өнгөрсөн сарын 30-нд Сирд эхлүүлсэн агаарын цэргийн ажиллагаа мөн энэ 7-ны ихээр Каспийн тэнгисээс Пужингаар өгсөн цохилт өрөндийн улс орнуудаас шүүмжлэл хүлээж байгаа. Гэхдээ Оросын холбооны улсын ерөнхийлөгч энэхүү ажиллагааг эртлэн дүгнэх үр дүнг нь ярихад эрт байна. Тиймээс Оросын холбооны улс Сирд исламын улс бүлэглэлийн эсрэг эвссэн улс орнууд тухайлах юм бол Саудын Араб, Америк нэгдсэн улс, Иран, Ирак, Турк зэрэг улс орнуудтай хамтран ажиллах сонирхолтой байгаа гэдгээ илэрхийлж байна. Гэвч Америк нэгдсэн улс Сирийн ирэх барих дэглэмийг хамгаалахад Орос улстай хамтрахгүй, харин Сирдх цэргийн хүчнийхнээ аюулгүй байдлыг хангахад яриа хэлэлцээ хийхэд бэлэн байгаа гэдгээ мэдэгдэж байна.
Орсын холбооны улсын СИРТ явуулж байгаа агарын ажиллагаа бол энэ улсын хямралт, устрын шийдэл гаргах зорилготой. Өөрөөр хэлбэл зөвхөн энэ зэргийн ажиллагаа СИРийн газар нутгийн бүрэн бүтэн байдлыг зэргээн тогтоох, бүх овог аймгийн бүлгүүдийг инх тайвнаар зэрэгцэн оршиход тогтвортой байдлыг тогтоох боломжгүй юм аа. Орсын холбооны улсын армийнхан мэрэгжлийн бус алдаа гарах нь нэмэгдэж байна. Тэд Туркийн агарын хилийг зөрчлөө. Бүр өргөн утгаараа бол НАТОгийн агарын хилийг зөрчсөн. Мөн Каспийн тэнгисээс ямар ч анхааруулгүйгээр пуужин харуулж байна. Сирийн армийг явган цэргээ оруулахыг санаачлаа. Энэ бүгдийн үр дагавар удахгүй Оросын армийнханд мэдрэгдэх баха. Энэ хооронд НАТО шуурхай хүчнийхээ цэргийн тоог 40 мянгад хүргэж, Унгар, Словакад төв байр шинээр байгуулахаа зарлалаа. Мөн Оросын холбооны улсыг Туркийн агарын хилийг зөрчлөө гэж шүүмжлэн, цаашид Туркийн аюулгүй байдлыг хангахад цэргээ илгээхэд бэлэн гэдгээ мэдэгдэж байна. Миний хувьд Исламын улсын эсрэг тэмцэл дүрдвэнтэй тоглолт хийхийг Оросын холбооны улсад уриалж байна. Гэхдээ Оросын холбооны улсын Сирийн эрх баригч дэглэмийг дэмжих үйл ажиллагаа бол үр дүнгүй. Саяхан Туркийн агарын хилийг зөрчсөн үйлдэлийг бүлээн зөвшөөрөх боломжгүй. НАТО цаашид Оросын армийнхны үйл хөдлөлийг ойроос хянана, бид Турктэй нэгт хамтан ажиллагаатай байх болно. Харин Сирийн хямралд улс төрийн шийдэл юу юунаас илүү чухал байна. Харин Оросын сирдэгт цэргийн ажиллагааны талаар дуугүй байсан Хятадын засгийн газар Сирийн хямралыг шийдэх цорын ганц арга зам нь бол улс төрийн шийдэл юм аа. Зөрчилдөгч бүх тал энэ боломжийг ашиглаж улам бүр хүрээгээ тэлж, улс орнуудын харилцаанд нөлөөлж байгаа энэ хямралыг эртхэн зогсоох улс төрийн шийдэл төрхөн зүйтэй юм аа гэсэн байр суурийг илэрхийлж байна. Олон улсын хамтын нийгэмлэгийн дэмжлэг, нэгц үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн туслалцааг авч, Сирийн ард түмэн өөрсдөө Бийтан улс орныхоо ирээдүйг шийдэх ёстой. Иймд бид нэгц үндэсний байгууллагын зуучлах хүчин чармайлтыг санал нэгтгээр дэмжихийг олон улсын хамтын нийгэмлэгт уриалж байна. Хятад улс Сирийн хямралыг улс төрийн аргаар зохицуулах нь зүйтэй гэдэг байр сууриа хадгалж байгаа. Цаг агарын өөрчлөлтөд хамгийн ихээр өртөгсөд хэмээн өөрсдөө үзэж байгаа дэлхийн 20 орны засгийн газар V20 гэдэг эвсэл байгуулж байгаа ганцарлаа. Перугийн нийслэл Лима хотод болж байгаа олон улсын валютын сан болон Дэлхийн банкны энэ жилийн хамтарсан хурал дээр энэ тухай шийдвэрийг зарласан байна. Энэхүү шинэ нэвсэлд Афганистан, Бангладеш, Барбадос, Бутан, Вануату, Вьетнам, Зүүн Тимор, Ган, Кен, Коста-Рика, Мадагаскар, Мальдив, Непал, Рванда, Сент-Люс, Танзан, Тувалу, Филиппин, Этиоп гэсэн улс орнууд нэгджээ. Бид бол дунд болон бага орлоготой хөгжлийн замыг сонгон урагшилж байгаа ямар ч үржил шимгүй газар нутагтай арлын, уулархаг, далайд гарцгүй жижиг улс орнуудаа. Тиймээс бид нийлээд 700 гаруй сая хүн амтай биднийг цаг агарын өөрчлөлтийн өмнө өвдөг сөхрөхгүй гих чин ирмэлцэл нэгтгэж байна гэж эдгээр орны хамтарсан мэдэгдэлд өгүүлжээ. V20 хэмээх энэхүү эвслийн гол зорилго нь байгалийн гамшигаас учирсан хор хохирлыг үр дагаврыг арилгахад гарсан нийт зарлалыг нөхөхөд ашиглаж болох олон улсын болон хувийн хөрөнгийн оролцоотой сан байгуулахад оршиж байна. Тэгээд ч улс хоорондын шинэ нэвсэл Парис хотноо болох нэгц үндэсний байгуулгын цаг уурын асуудлаар олон улсын баг хурал болохоос 2 сарын өмнө бий болж байгаагаараа онцлог юм а. Энэхүү баг хурлаар шинээр батлах хүлэмжийн хий хаягдлыг бууруулах тохиролцоог хэлэлцэх юм байна. Европын холбоо ойрох орнууд болоод Африкийн улс орнуудын цагаач дөрвөсний урсгалыг хязгаарлах зорилгоор эдийн засгийн ашиг сонирхолтой цагаачдыг албадан гаргах ажлыг эрчимжүүлэхээр шийдвэрлэлээ.